Hi guys, сэлэм байна. Өнөөдөр бол Temu haul-ыг хийх. Temu haul. Би уг нь бол Temu-г хэрэглэдэг байхгүй юу? Temu гэж мэднэ штээ. Хятадын онлайн худалдаан платформ байхгүй юу? Юу авч ирсэн гэвэл чанар нь бол сайн биш юм зөндөө ирдэг гэж бодоод чанартай юм авна гэж бол боддоггүй. Тэгээ өмнө яг юу хэрэгтэй байсан бэ гэвэл sunglass, стилтэй жоохон vintage шил байдаг шүү дээ, тий. Тэгээ олон төрлийн хайдаг байхгүй юу? Солонгост Купангд ингэж зардаггүй, өөр ингэж мүйшин цаа дотор зардаггүй аймар vintage юм мөртлөө хөөрхөн хөөрхөн шил зардیں۔ Тэгээ шил зөндөө авч ирсэн. Өнөөдөр болвол хаа сонирхолтой, хаах энийг аваад үзэх үү гэсэн юмнуудыг би захиалсан байхгүй юу. Тэгээ хамт цуг unboxing хийж үзцгээе. Okay, let's go. Хөөрхөн хагас дээ. 1200 вон. Аа, нэм жижиг ямар ногоон хүчс хөөрхөн биш үү guys? <gasps> Улаан хүчс аймар хөөрхөн. Дараа. Дүүрний энийг, энэ энийг жижигхэн нэг уут дуусаа байхгүй. Тэгээд аймар том ийм уут байна. Энийг би аймар зөндөө авсан юм уу? Сонирхолтой шин guys. Би аймар сонирхолтой. Чин ч дармаар байсан. Сонирхолтой бас амгалаад үзье. Вау, 진짜 зөндөө юм байна guys. За яа. хамгийн эхлээд нараа. Энэ юу вэ? Та гараа. 감자튀김. Солонгосоор бол 감자튀김 гэж. Шарсан төмөс, хөөрхөн шарсан төмөс байгаа сте guys. Энэ юу вэ гэвэл энэ соронз байхгүй юу? Соронцыг ингэж ард талд наачдаг за юу guys. Соронцыг ард талд наачдаг. Яг ингээд хөргөгчин дээр наачдаг guys. Хөөрхөн бас ингээд хөргөгчин дээр наачдаг. Стилтэй бас тий. Хөргөгчин дээр ингэж наагаад энэ энээс нь хэрэглээд идсэн юмнуудаа одоо печень ч юм уу те гаднаас аваад юм идчихвэл энийг хаадаг юм байдаг ш, хаагддаг. Хөөрхөн бас тий. Хөөрхөн биш үү? Ийм юм Тайзууд ч байдаггүй, Купанг ч байдаггүй байхгүй юу guys. Ийм жоохон хэрэггүй юм шиг мөртлөө хөөр хөөрхөн юмнууд тэм үү дээр зөндөө байдаг байхгүй юу? Тэ тийм байгаас тий. Тэ аймар хөөрхөн зөндөө ийм. Хөргөгчин дээр энийг ингэ нааш чинь. Хэрэгтэй бол энүүгээр ингээд аваад нэг нэг юм хэрэгшин. Тэгээ тэрэлжүүл энийг ингээд дахиад тавьчихна гэх юм. Энэ жинхэнэ хөөрхөн биш үү? Энэ хэд байсан гэвэл 1480 вон байсан байна. Okay, next. Тараа. Энэ юу вэ гэвэл харуулъя одоо. Ийм хөөрхөн ууттай байсан. Подволк. Guys. Хөөрхөн асти. Урд нь миний хоёр муужгай, миний хоёр Йоми бүнитэй юм шиг байгаас. Энэ хэдээр авсан бэ гэвэл 13 мянган воноор авсан байна. Бас өөр юмнуудаас бол жоохон үнэтэй юм те. Хөөрхөн асти нэг өмсөөд үзчихүү. Тараа. Ийм vintage style ингээд ийм. Size L size-аар авсан. 100 ингэж гарвал бас хөөрхөн гэж бодож байна. Эсвэл гоё гэртээ миний гэрийн өмд ийм аах. Гэрийн өмдтэй ингээд өмсвөл гэртээ байсан ч хөөрхөн юм шиг тий. Okay, next. Аймар сонирхолтой биш үү guys. Дараа. Энэ юу вэ? Бас шил нэгийг авч үзсэн байна би. 2600 воноор авсан guys. Хөөрхөн бас тийм. Яг ийм шил авах байдаг байхгүй. Би яг энэ Hobi-гийн стилийн мөртлөө бүх өөрхийн шил бол байгаа. Тэгсэн мөртлөө ийм дөрвөлжин square type-ийн шил бол байхгүй байсан. Хөөрхөн хагас ёо. Яг одоо миний хувцсан дээр бүр ингээд аймар зөгч байна. Тэ? Стилтэй байгаа үстэй. Тэг заримдаа ингэж нүрээ будаагүй ч юм уу эсвэл жоохон нүрээ будсан мөртлөө гоё бүр стилтэй болмоор ингэвэл ийм ингэж шил зүүшдэг байхгүй. Тэг шил аймар хямдхан биш үү guys. 2600 гэвэл тэ. <gasps> Энэ жинхэнээсээ хөөрхөн. Би ч бас ийм square бас дуртай байдаг байхгүй. Бүр гэж дуртай л да square дуртай. Дараа миний шилнүүдийг Temu-гээс авсан шилнүүдийг бас танилцуулмаар байна. Чин аймар зөндөө байгаа. Жинхэнээс аймар зөндөө байгаа. Тийм аймар ингээд жоохон стилаар өмсөх шил дуртай байхгүй. Тэгээ аймар хямдхан болоод хөөрхөн хагас. Заримдаа бүр стилаар ингэж мэнгээл те. Энэ ч одоо бүр ингээд стилийн шил гарч ирсэн байл шүү дээ. Албаар эндээ л зүүхээр ингэж зүүх биш. Тэмүүд бас байлээ. Заримдаа ингээл Йоо, 진짜 хөөрхөн те. Next. Нараа. Энэ юу юм шиг вэ? Юу юм шиг вэ? Энэ бол юу вэ гэвэл 목걸이. Солонгосоор 목걸이 гэдэг. 목걸이. Зүгээр бас стилийн 목걸이. Хар өнгийн мөртлөө бас хөөрхөн биз дээ. Тийм шиг үү? Ийм. Ер нь ийм юм гоё 100 те майкан ч юм уу ийм хөөрхөн подволкон дээр ингээл зүүгээл явбал яг янзын байдаг байхгүй юу. Тэг энийг бас хэдээр авсан бэ? 1000 1000 вон 1026 гэж шүү дээ. Ингээд тэ гоё хав хар хувцсан дээр ч бас зүгээр гоё vintage style гэж бодож. Тэгэл энэ дээр тэ тэгэл энэ дээр ингээл энэ эсвэл ингээл. Өнөөдөр дуусахгүй guys. Өнөөдөр энийг 진짜 өнөөдөр дуусахгүй. Яг гэвэл 진짜 зөндөө. Би энийг дармаар байсан юм. Бас өөр юм те уутаар ингэж ирж иж бас баасцсан. Тараа. Энэ юу юм бол? Бас sunglass нэг захиалж үзье. Чи sunglass нь дуртай юм чи яах юм? Надаа ингэж брэндээс бэлэглэсэн sunglass чи зөндөө байдаг л та. Тэгэхээр тэ нэг өдөр стилаар гармаар стилаар ингэж өмсөж үзэх, зүүж үзэх тийм sunglass бас байвал гэж боддیں۔ Тэгээ би ингээд Temu-гаас нэг sunglass авбал зарим найз нар ингэ брэндний sunglass гэж бодсон. Хаанаас авсан, ямар хөөрхөн юм гэл. Тэгвэл би эсвэл Temu линк нь явуулаад. Энэ бол жоохон ийм бөөрөнхий стил, яг нүүрийн ингэж бөөрөнхий юм тааруулсан. Энэ жоохон Y2K аль дээрийн стил, аль дээрийн хип хоп маягийн sunglass аахгүй юу? 1700. Би яг уу би ингэ Temu хайртай байдаг байхгүй юу? I love you Temu. I love you Temu. <laughs> I love you. Энэ жоохон янз юм бас. Энэ жигнэс янз юм байна. Тэ? Жоохон энгийн биш. Яг ингэ хажуу тал хүртэл ийм болоод. Тэгээд ийм. Эндээ жоохон яг ингэ хүрээд байна. Тэр нь жоохон миний стил биш ээ. Жоохон иймд байх хэрэгтэй байхгүй юу? Тэгсэн чинь ингэсэн чинь энд яг хүрээд. Чинь ч өөр юм. 100 яг ингээл эсвэл парти явахдаа ингээл зүүх юм эсвэл энэ гоё. Аа гоё бөөрх юм чи те. Ингээд дээд талд ингэсэн ч хөөрхөн юм байна. Аа, окей. Next. Дараагийнх нараа. Энэ бол бас хувцсны нэг юм л да. Нараа. Би гэртээ өмсгөөд guys. Аймар хөөрхөн биш ээ нөө. Дотор хувцас биш шүү. Энэ зүгээр л гэртээ өмсөх стил. Бас дотор хувцсаар өмсдөг хүн байгаа л та. Зүгээр гоё гэртээ тайван өмсгөөд энийг ингэж авсан. Хөөрхөн бас. Энэ гурван юу байдаг. Нэг нь ийм заяа. Нэг нь ийм стил. Хоёр дахь нь бол ийм зүгээр хар юм мөртлөө ийм. Гурав дахь нь бол ийм. Энийг 100 яг өмсмөр байхгүй. 100 гэртээ ингэж гоё өмсмөр. Эсвэл хаашаа явахад ч бас гоё styling хийгээд өмсвөл хөөрхөн байна. Энэ дээр жээсэн өмд өмсөөд энийг гоё харагдуулдаг ч юм уу те. Тийм маягаар. Өнөөдөр fashion week-ний шоуд явсан чинь нэг эрэгтэй ингэж модель ингэж шоуд алхсан чинь өмдөн бүр ингэж дотор хувцас шиг ингэж те бандаж гэх үү бандаж гэдэг үү. <laughs> Тэр нь бүр бүх хүртэл ингэж харагдсан дотор хувцсан заяа. Тэгээ албаар trunk panty, солонгосоор trunk panty гэж дөрвөлжин том ийм дүү стилийн юм дотор өмссөн. Тэгээ дээд талд нь жээсэн өмд өмссөн байхгүй юу. Одоо бас тийм стил болж байгаа юм чи. Ийм юг авч үзсэн. Хөөрхөн. Энийний материал аймар гоё сэрүүхэн материал guys. Ойлгосоос тийм. Ийм сэрүүхэн. Тэгээ би энэ нь аймар миний стайл байсан. Хөөрхөн хараад аваад үзсэн. Okay, next. Том том юмнууд баригдаад байх юм. Нараа. Энэ юу вэ? Энэ болвол уг нь эрэгтэй хүнийх гэнэ. Тэгээ би энэ бол юу эрэгтэй эмэгтэй гэж бодоод аваад үзсэн. Уг нь бол эрэгтэй хүн. Өвлийн малгай guys. Нараа. Хөөрхөн тэ. Би яг ийм юм уг нь байсан ахгүй юу. Тэгж байгаад Монгол явахдаа ингээ үлдээгээд ирсэн. Монгол чинь бүр хүйтэн юм чи. Үлдээ ирсэн. Яг ийм стилийн хөөрхөн байсан. Тэгээд тэр чинь гадаа Хонгдэ илүү Хонгдэ талхаж байгаад аймар ингээ зүүж үзсэн чинь надад аймар хөөрхөн харагдаад тэгээд ингээ авч ирсэн. Тэгсэн чинь яг ижлэгээ яг миний стил аймар өөр муухай муухай юм байхгүй. Тэгээ зүгээр цэвэрхэн хав хар юм бол. Энэ юу вэ? Энэ яг яах гээд байгаа мэдэхгүй л та. Тийм. Нэг зүүгээд үзье. Ямар байна? <laughs> Миний чих юм шиг ш тэ. Ямар байна ингээд. Өвөл яг ингээд гоё. Одоо жоохон өнөөдөр дахиад хүйтэн болсон гэсэн Солонгос. Тэг ингээд. Тэгээ энүүгээр ингэж буучдаг. Аа, гоё гоё гоё. Заавал ингэж бууснаас би ингэж явбал жоохон сэтгэлтэй биш юм, зүгээр ингээл энэ нь унтсан тий унжаал ингээл. Энэ хэд вэ, guys? Хэд юм мэдв? Та нар таада. Энэ ингэж боож болдог тэгээд л. Тэгвэл аймар хөөрхөн тий хөөрхөн өвлийн балган шиг болж байгаа сте ингээд. 4700 вон. Би өмнө жил бас брэндээс ийм малгай бэлгээр авч байсан ах. Тэгээ тэр бас Монголд үлдээсэн л дээ албаар. Яг бол Монгол бүр хүүт юм чи тий. Үлдээсэн л дээ. Яг ийм малгайн дээр гоё хар болтой хүмүүсээ би зураг дараа Instagram дээр тавьж байсан ахгүй өмнө жил. Янз, guys. Чигнэс янз. Next. Наа. Энэ юу вэ? Юу юм бол? Юу вэ? Хамгийн эхлээ энэ 4600-аар авсан, guys. Энийг заяа. Ийм юмтай заяа. Энэ силикон байгаа байхгүй юу? Ингэшдэг. Энэ нь болвол дүкон дээд талд нь ингэж хаачдаг. Аа, ингэж барьд юм, ингэж барьд юм. Энэ юу вэ? Popcorn хийдэг юм, guys. Яагаад би энийг шууд авъя гэж бодсон гэхээр би гэртээ попкорн хийж иддэг байхгүй юу? Яагаад гэвэл кино театр ч юм уу гадаа зардаг попкорн чинь тэнд ордог масло ч юм уу, давс чихэр бүгдээр калоритой байдаг байхгүй юу? Тэгээ гэрт зүгээр л яг попкорн хийдэг тийм ингэж юу байд. Уксус corn гэдэг. Тэгээ тэрийг гэртээ зүгээр хийж иддэг байхгүй юу? Яг тэгвэл гаднаас авч иднээс гэртээ идсэн бүр калори бага гэж бодоод өмнө тэгэж бас заримдаа идэг. Кино үзэхдээ тэгэж идье гэж бодож байгаа. Тэгээ тэрийг өөрөө зүгээр ингэж гэртээ тэ ингэж хийдэг л дээ. Энэ бол зүгээр эндээ тэрийг хийгээд пешрэнд халаагаад тавьчвал энэ нь ингэж хөөхсрөөд ингэж өөрөө болчдөг гэнэ. Өөрөө болчдөг гэнэ. Тэгээ материал нь энэ силикон болоод ямар ч пешрэнд ингэж удаан хийсэн чинь энэ нь ингэж муухай болдоггүй, ойлгож байгаа сте. Тэгээд энийг гоё ингэж хураахтаа. Ингэждэг. Хураахтаа зүгээр ингээл хураашдаг. So good. Хөөрхөн аст. Next. Нара. Энэ бол лог биш, пармет, пармет. Солонгосоор бол пармет гэдэг. Тэгээд гоё зураг нь аймар хөөрхөн байхаар би энийг аваад үзсэн, guys. Яг гэрийн хаалга онгойлговол ингэж харагдмаар. Хөлөө ингэж те арчмаар ч юм уу те тийм маягийн юм авсан. Яг хаалгаар онгойлгоход бол байдаг байхгүй. Өрөө дөрөөдний ингэж хаалганы урд бол байдаг. Жижигэн жижигэн. Тэгээ ер нь тийм юм үнэтэй байдаг байхгүй юу? Тэгээд тайсуучаас хөөр хөөр юм байдаг. Тэгсэн ч тайсууны юмнууд олон төрлийн хол биш шүү дээ тий. Тэгсэн чинь энэ бол ингээ хөөрхөн стил байсан. Би мууранд хайртай болоод тэгээ бас бүр ийм юм дуртай. Welcome. Хөөрхөн байгастай. Гэрээс ингээ хаалга онгойлгоод welcome гэсэн. Миний хоёр Юми пүнитэй. Жо хөөрхөн байгастай. Энийг хараа. Аа, ямар хөөрхөн. Cute. Жинхэнээсээ элдвүүтэй ингээд хөөрхөн. Энийг хэдээр авсан бэ гэвэл 4000-аар авсан байхгүй. 4000-аар ийм юмыг авна гэдэг чинь болж байна уу? Юу гэж бодож байна? Зүгээр шүү, guys. Тэгээ даавуу шиг нэмхэн ч биш. Not bad. Зүгээр байгаа байхгүй юу? Хөөрхөн, guys. Би энийг аваад гоё юм жинхэнээсээ. Одоо хүртэл авсан юмнууд миний харснаас жоохон өөр бол биш байгаад миний сэтгэл жинхэнээс гоё. Okay. А энэ лог хар лог л жоохон бодсноос жоохон жижигхэн байсан. Тэр биш бол хөөрхөн. Хөөрхөн байгаас тэ, guys. Ингээд гэрээс ингээд оруул ингээд welcome гэсэн тэ. Энэ юу вэ гэвэл жоохон тоглоом шиг харагдаж байгаа сте. Тоглоом. Бөмбөгтэй тоглоом, guys. Би ийм тоглоом дуртай бол биш шд. Би энэ гэрт ганцаараа амьдарч байгаа биш. Миний хоёр муур байдаг. Миний хоёр муур зориулсан тоглоом. Одоо муурны нохойны тийм материал юм зөндөө байгаа. Тэгээ муур нохой ч биш, хүүхдийн материал зөндөө байгаа, guys. Хөөрхөн байгаас тэ. Тэгээ хүүхдийн материалыг бас хамаагүй ийм тэ хятадаас авал жоохон тийм штэ. Тэгээ би өөрөө бас хүүхдүү болоод тийм хэрэггүй. <laughs> Миний хоёр муур чинь хамаагүй штэ. Баярлалаа. Аймар баярлалаа. Энэ хоёр жинхэнээс жаргачихсан л байгаа байхгүй. Тэгээ энэ манай гэр чинь энэ хоёрын л гэр болцоо байгаа байхгүй юу? Welcome гэл хоёр муурны зураг. Тэгээ энтэй бас хоёр муур. Яана би аймар муурт хайртай юм шиг гарч байна. Ийм энэ дотор ингэж 20 ширхгийн бөмбөг байдаг юм ээ. 짜증나 진짜. Temu 적당히 해 너 진짜 적당히 이래. Аймар ажиллалах юм Temu амардгүй юм уу чи. Яа яаж хэрэглэдэг? Энийга. Аа, okay. Бөмбөгөө хийдэг юм байна. Энийг хамгийн эхлээд татдаг юм байна. Ингээд татвал тэгээ тэгэртд нь энийг ингээ хийшт юм байна. Тэгээд оо 어때, baby? ямар baby? дахиад энийг ингээд татад тэгээ энийгээ хийчин. Манай юм биш аймар дуртай байгаа байхгүй. Ер нь ийм тоглоом. Энийг сайн хэдээр авснаа би хэлсэн билүү? 1400-аар авсан шүү guys. 1400. Аймар дуртай одоо тоглож байна. Нараа. Бас хөөрхөн сэтгэлтэй бас тий. Хэзээ дуусах нэ гэж бодохгүй шүү guys. Йоо. Манайх Солонгос найз нар шүү дээ тий. Temu-ээс хамгийн зөндөө юу авдаг вэ? Дараа.